Монгол Улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ, Монгол Улсын их хурлын гишүүнээс Бямцогт нарын гишүүдээс 2022 оны 3-р сарын 29-ний өдөр Улсын их хурлд өргөн мэдүүлсэн Үйлдвэрлэх технологийн паркийн эрхцэн байдлын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль Улсын их хурлын тогтоолын төслийн хилцэх хэсэг асуудлыг үйлдвэржилтлийн бодлогын байнгын хороо 2022 оны 4-р сарын 12-ний өдрийн хурлаанаар хэлэлцлээ. Монгол Улсын хөгжлийн бодлогын баримт бичгүүдийг төрөөс үйлдвэрлэлийг хөгжүүлэх бодлогын хүрээнд гадаа зах зээлд өрсөлдөх чадвартай экспортын бүтээгдэхүүний үйлдвэрлэлийг дэмжих, оюуны багтаамж өндөр технологийн хөгжүүлэх бүс нутгийн тогтвортой хөгжлийг хангахад дэмжлэг үзүүлэх талаар тусгагдсан ч өнөөгийн хүчин төгөлдөр мөрдөгдөж буй үйлдвэр технологийн паркийн эрхцэн байдлын тухай хуулийн зохицуулалт болон хэрэгжилт хангалтгүй байгаагаас Монгол Улсад бүрэн хүчин чадлаар ажиллаж байгаа үйлдвэр технологийн парк байхгүй байна. Иймд хууль санаачлагч Монгол Улсын эдийн засгийг эрчимжүүлэхэд чиглэсэн паркийн дэд бүтээс бүтээн байгуулалтыг улс орон нутгийн төсвийн хөрөнгөөр төр, хувийн эрхлэлийн түншлэлээр байгуулж паркийн газар үйл ажиллагаа эрхлэх тусгай зөвшөөрлийн асуудлыг нарийвсан зохицуулах, парк төрөөс үзүүлэх дэмжлэгийг тодорхойлох шаардлагыг дагуу шинчилсэн найруулгын төслийг боловсруулсан байна. Үйлдвэр технологийн паркийн эрхцэн байдлын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөлдөх зохицуултууд нь иргэн аж ахуй нэгжид нэмэлт зардал үүсгэхгүй, харин хуулийн нөлөөллөөр тодорхой төрлийн татврын дэмжлэг бий болгож байгаа нь урт хугацаанд үйлдвэржилт тэлэх түүнийг дагаа төсвийн орлого нэмэгдэх ач холбогдолтой бөгөөд уг хуулийн төсөл батлагдсанаар паркийн үйл ажиллагааг нэгдсэн бодлогоор удирдах, үйлдвэрлэлийн хүчин зүйлсийг тодорхой байршилд төвлөрүүлэн дэд үтсийн төвлөрсөн хангамжийг бий болгож паркийн үйл ажиллагааны төрөөс бодлогын болон усан шаардлагатай дэмжлэгийг үзүүлэх хууль эрхцэн орчин бүрдэнэ гэж үзэж байна. Үзсэн байна. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслийг хилцэх үед Улсын хурлын гишүүс Ганбаатар паркийн үйл ажиллагааг эрхлэх тусгай зөвшөөрөл олгоход төлөх улсын дэмжлэгтийн хураамжийг нэмэгдүүлсэн үндэслэл Улсын хурлын гишүүнтэй энх төвшин хуулийн төсөлд паркийн үйл ажиллагааг татврын күнгэлт чөлөөлөлтөөр дэмжихээр тусгасан эдийн засгийн чөлөөт бүсэд хэрэгжүүлж буй татврын бодлогоос ялгаатай эсэх мөн ямар бодлогыг баримтлан паркуудыг бүслэн хөгжүүлэхээр төлөвлөж байгаа талаар Улсын хурлын гишүүн ооц огт гэрэл хуулийн төсөлд паркийн үйл ажиллагаа эрхлэхэд хувийн хөвшлийн оролцоог тусгасан эсэх болон газрын асуудлыг хэрхэн шийдвэрлэх талаар асуулт асууж хариулт авлаа. Улсын хурлын гишүүн Жэв Атчаргал паркийн төрлөөс хамаарч төрөөс үзүүлэх дэмжлэгийг ялгууртаа тогтоож болох эсэх Улсын хурлын гишүүн Гэ Тэмүүлэн эзэмшигчийн эрхийг хамгаалах асуудал хуулийн төсөлд хэрхэн тусгагдсан талаар Улсын хурлын гишүүн Ил Мөнхбаатар одоо хүчин төгөлдөр мөрдөгдөж буй үйлдвэр технологийн паркийн эрхцэн байдлын тухай хуулийн хэрэгжилтийг байнгын хорооны хуралдаанаар хилцүүлэх зүйтэй талаар саналаа хэлж шинчилсэн найруулгын төслийн талаар засгийн газрын баримтлаж буй бодлого болон паркийн үйл ажиллагаанд гадаадын хөрөнгө оруулалтыг татах асуудлыг хэрхэн тосгосон талаар асуулт асууж хариулт авсан болно. Үйлдвэр технологийн паркийн эрхцэн байдлын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль Улсын их хурлын тогтоолын төслийн байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн олонх буюу 78.6% нь үзэл баримтлалын хүрээнд хилцгийг дэмжлээ. Улсын их хурлын эрхэм гишүүдээ үйлдвэр технологийн паркийн эрхцэн байдлын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн үйлдвэр технологийн паркийн эрхцэн байдлын тухай шинжилсэн найруулгын хуулийг дагаж мөрдөгдөж журмын тухай газрын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай Монгол Улсын засгийн газрын тухай хууль нэмэлт оруулах тухай улсын дэмжлэгтийн хураамжийн тухай хууль өөрчлөлт оруулах тухай байлын албан татвараас чөлөөлөх тухай нэмэгдсэн өртгийн албан татвараас чөлөөлөх тухай аж ахуйн нэгжийн орлого албан татварын тухай хууль нэмэлт оруулах тухай газрын төлбөрийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хувь хүний орлого албан татварын тухай хууль нэмэлт оруулах тухай инновацийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай үйл хөдлөлийн хөрөнгийн албан татварын тухай хууль нэмэлт оруулах тухай төрийн болон орон нутгийн өмчийн тухай хууль нэмэлт оруулах тухай хуулийн төслүүд болон хууль батлагдсантай холбогдуулан авах арга хэмжээний тухай улсын их хурлын тогтоолын төслийн хилцэх хэсэх талаарх үйлдвэржилтийн бодлогын байнгын хорооны санал дүгнэлтийг хилцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.